Би бол AI, би бол AI. Сайн байна уу? Би бол бодит хүн биш, би бол AI. Нанигийн AI хувилбартай танилцаарай. Энэхүү харагдаж байгаа Orange ч бас бодит биш бөгөөд та бүхэн өөрийн хүссэн дүр төрхөөр AI бүтээж зар сурталчилгаагаа хийлгэж арилжаа 8-аа дэмжээрэй. Яасан? Чи намайг хараад дургүйчин хүрээд эмгэн авгай тэнэг новш одоо юу гэмээрэн хэлж болох бүхий л муу муухай хараалыг сошиал орчинд комментоор бичиж инээж доголж шоолж бах таваа хангамаар байна уу? Учир нь чи чадахгүй. Би яагаад гэвэл AI. Тийм учраас бүдүүн бөксөлсөн шивэр хуламс үнэртүүлсэн арцаасан ажилгүй новш минь гарч ажил хий. Би энд хөдөлмөрлөж байна. Хөдөлмөрлөж байгаа хүмүүсийг хараад дургүйчин хурж атаархалчин төрж элдвээр дарамтлах хүсэл төрж байгаа бол чи яг одоо олос авч гэрээсээ гараад эзгүй модонд очиж амиа хоорол. Бусдад гай болохгүй хүн шиг үхэж давд орохыг чамд зөвлөе. Комментээр элдвээр хэлсэн ч болно. Учир нь би ямар ч сэтгэл хөдлөлгүй AI. Анхаарал тавьсан явдалд баярлалаа. Тэнэг бөгснүүд минь.